Улсын их хурлын дарга эрх эм гишүүдээ Монгол улсын 2023 оны төсвийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хийх үед төсвийн тооцооллолттой холбоотойгоор түүнчлэн төсвийн шинжилгээний хүрээнд холбогдох хуулийн төслийг боловсруулж байнгын хороо нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх гэсэн зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэн тул төсвийн байнгын хороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 40-р зүйл заасны дагуу төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг боловсруулан 2022 оны 11-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцэж, дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Үүнд 1. Төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд төрийн үйлчлэгээний чанар гүйцэтгэлийг сайжруулах зорилгоор төсвийн байгууллагын үйл ажиллагааны зардлыг бүхэлд нь эсвэл тодорхой хэсгийг нийт дүнгээр нь төлөвлөж хуваарлах. Өөрөөр хэлбэл төрийн үйлчлэгээний байгууллага нэмэлт орлого олж түүнийгээр зарцуулах хэрэгтэй байх зохицуултыг хуулийн төсөлд тусгалаа. Улсын төсвөөс санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний үр өгөөжийг дээшлүүлэх төсвийн хөрөнгийг үр ашигтай зарцуулах үүднээс тухайн жил батлагдсан хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний санхүүжигч дүнг төсвийн тодтоглоор бууруулахгүй байх. Хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг хууль тусгагдж батлагдахад үүсгэснээс хойш тухайн төсөл арга хэмжээг хэрэгжиж дуусах хүртэлх хугацаанд кодчлуулах шинээр эхлэх барилга байгууламж хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг 3 жил багтаан санхүүжүүлж дуусгах зэрэг зохицуултыг төсөлд тусгалаа. 2. Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлд хууль санаачлагч нь анхдагч хуулийн төсөл, шинжилсэн найруулгын хуулийн төсөл болон засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай, түүнчлэн дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг тусдаа үзэл баримтлалтаагаар бий дааж өргөн мэдүүлж байх зохицуултыг тусгалаа. 3. Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд улсын их хурлын хяналт шалгалтын үйл ажиллагааны явц үр дүнгийн талаар иргэдэд цахимаар мэдээлэл хүргэдэг байх. Нийтийн ашиг сонирхлыг хүндсэн тодорхой асуудлаар иргэдээ санаачлаг гарсан бол байнгын хороо өөрийн эрхлэх асуудлын хүрээнд дараагийн ээлжид чуулганы хяналт шалгалтын цаглуурт оруулан асуудлыг хилэлцэн шийдвэрлэдэг байх. Төлөвлөгөөд хяналт шалгалтын цаглуурт хяналт шалгалт явуулах үндэслэл үргэлжлэх хугацааг тусгадаг болох. Байнгын хороо ээлжид чуулган эхлэхээс өмнөх 30 хоногийн хугацаанд тодорхой хяналт шалгалтын ажлыг заавал явуулахар цаглуурт тусгах. Засгийн газар дахь хяналтын талаарх засгийн газрын тайланг тодорхой хугацаанд улсын их хурлаар сонсож байх. Мөн улсын их хурлын хяналтын сонсголыг хуульд тусгайлан сонсгол хийхээр заасан бол тухайн хугацаанд харин тухайлан хугацаа заагаагүй тохиолдолд чуулганы чөлөө цагт зохион байгуулдаг болох асуудлыг тусгасан болно. 4. Төрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөлд төрийн хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт орсонтой холбоотойгоор 2023 оны 1-р сарын 1-ний өдрөөс өмнө эхэлсэн дуусгаагүй хяналт шалгалтын асуудлыг зохион байгуулах 2023 оны 1-р сарын 1-ний өдрөөс өмнө хийсэн хяналт шалгалтаа холбоотой гаргасан гомдлыг хэрхэн шийдвэрлэх түүнчлэн 2023 оны хяналт шалгалтын төлөвлөгөөг 2023 оны 3-р сарын 1-ний өдрийн дотор батлах зэрэг шилжилтийн үеийн зохицуултыг төсөлд тусгалаа. Төсвийн байнгын хороо дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу явуулж, хуулийн төслүүдийг зөвлөл бүрээр нь хэлэлцэж, хуралдаанд санал гаргасан гишүүдийн саналыг бүрэн тусгаж, төслийн эцсийн хувилбарыг бэлтгэсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн тогтох сурин Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасныг үндэслэн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын саналыг гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай
Хууль тогтоомжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн хяналт шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн, хуулийн төслүүдийг эцэслэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.